бидэнтэй холбогдож аваад баярлалаа. MCI компани хөгжүүлж байгаа нүүрс төрөгчийн давхар эслэгийг бидний хэрэгэлдэг бараа бүтээгдэхүүн болгож хувиргах технологийн талаар ярилцмаар байна. Энэ шин технологийн ач холбогдол нь юу байх вэ? MCI Carbon технологи нь нүүрс төрөгчийн давхар эслэгийг өдөр тутамд ашиглагддаг бүтээгдэхүүн болгон хувиргах платформ юм. Платформ маань хэдэн сая жилийн турш байгаль дэлхийн нүүрс төрөгчийн давхар эслэгийг шүүн хадгалж ирсэн арга зам дээр тулгуурлсан. Бид Австрали дахь үйлдвэртэй байгаль дээр хэдэн сая жил шаарддаг шингээх үйл явцыг хэдхэн минутын дотор явуулж байна. Энэ технологи бол нүүрс төрөгчийн давхар эслэгийг хадгалах тогтвортой арга зам юм. Нүүрс төрөгчийн давхар эслэгийг эрдэс болгон задалж, хийн төлвөөс хатуу төлөв рүү шилжүүлдэг. Хатуу төлөвт шилжсэн эрсцийг томоохон аж үйлдвэрийн компаниудтай хамтран нүүрс хүчлийн хийн ялгарал багатай бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд ашигладаг. Одоогоор цемент, ханий хавтан үйлдвэрлэхэд төвлөрч байгаа, учир нь эдгээр бүтээгдэхүүнүүд маш том зах зээлтэй. Үүнээс гадна хэвэс, цаас, гэр ахуйн бараа зэрэг хиймэл карбонод ашиглагддаг бүтээгдэхүүнүүдийг сонирхож байна. MCI платформ 2040 он хүртэл томоохон зорилтууд таван ажиллаж байгаа. Үүнд хүрэхийн тулд хэр хэмжээний хөрөнгө оруулалт хэрэгтэй гэж харж байна вэ? Хүлэмжийнхээ ялгарлыг тэнцвэржүүлэхийн тулд дэлхийн эдийн засагт хэдийн их 80 долларын санхүүжилт шаардлагатай. Салбар бүр санхүүжилтийг хуваарлана. MCI Carbon технологи санхүүжилтийн багахан хувь нь л ногддог. Гэхдээ энэ санхүүжилтийг хэдэн тэрбум биш юм а гэхэд хэдэн сая тонн нүүрс төрөгчийн давхар эслэгийг шүүн хадгалахад зарцуулна. Бид төмрийн хүдэр, цемент, химийн элемент олборлолтын салбарын ялгаруулдаг их хэмжээний нүүрс төрөгчийн давхар эслэгийг шүүн хадгалахаар зорж байгаа. MCI Carbon технологи шиг хүлэмжийнхээ ялгарлыг тэнцвэржүүлэх инновацууд хөрөнгө оруулагчдын анхаарлыг ихээхэн татж байгаад маш их баяртай байгаа. Та сая цемент үйлдвэрлэл, уул уурхай зэрэг салбарын хүлэмжийн хялгарлыг тэнцвэржүүлэх талаар ярьлаа. Тоо баримтаа сарахад дэлхийн цементийн салбар жилдээ 4 тэрбум тонн нүүрс төрөгчийн давхар эсэл ялгаруулж байна. Монгол Улс цементийн хэрэглээнийхээ дийлэнх хувийг дотооддоо үйлдвэрлэдэг. Энэ салбарт хөрөнгө оруулалт татаж үйлдвэрлэлээ нэмэгдүүлэх боломж хэр их байгаа гэж харж байна. Цемент болон карбонатжуулах салбарт итгэхийн аргагүй олон боломж байгаа. Цемент болон бетонн бүтээгдэхүүнд карбонатжуулсан бүтээгдэхүүнийг шингээх боломжтой. Нүүрс төрөгчийн ялгарлыг хатуу төлөвт хувирган үнийгээ цемент, бетонн бүтээгдэхүүнд шингэнэ гэсүг. Монгол Улс энэ арга барилыг нэвтрүүлэх боломжтой. Дэлхийд даяар компаниуд шууд болон шууд бусаар ялгаруулж байгаа хүлэмжийн хэмжээгээ тооцоолох боломжтой. Мөн барилгын салбарын нүүрс төрөгчийн ялгарал анхаарлын төвд байна. Барилгын салбарынхан шууд болон шууд бус нүүрс төрөгчийн ялгаруулалтаа тооцоолж эхэлснээр нүүрс төрөгчийн уул муур багатай бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэлдээ ашиглахыг эрхэмлэх болж байна. Инженеэр энэ төрлийн бүтээгдэхүүнүүдийн олдоц нэмэгдэж, үнийн хувьд ч илүү хямд болно. 2015 оны Парисын хэлцээрт зааж өгсөн хүлэмжийн хялгарлыг тэнцвэржүүлэхтэй холбоотой хідэн тоо баримт байна л да. Сүүлийн хідэн жилд энэ чиглэлд гарсан ахиц дэвшлиг та хэрхэн харж байна вэ? Зорилтондоо хүрэх найдвар байгаа болов? Та түрүүн Америк болон бусад улс орны засгийн газрууд энэ хүрээнд эрчимтэй ажиллаж байгаа талаар ярьж байсан. Нөхцөл байдлыг ямар байна гэж харж байна вэ? Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг арга хэмжээ авах тухайд сүүлийн хідэн жил мэдэгдэхүй цахиц гарсан. Гэхдээ одоо ч хийх ёстой ажил маш их байна. Дэлхийд даяарх уур амьсгалын бодлогыг харах юм бол дэлхийн дулаарлыг 1.5 хэмд барьж чадахгүй гэсэн төлөв ажиглагдж байна. Олон ажил амжилттай хэрэгжиж байгаа ч гэсэн дэлхийн хэмжээнд илүү их арга хэмжээ авах хэрэгтэй. Дэлхийд даяарх хүлэмжийнхээ ялгарлыг бууруулах чиглэлд ажиллаж байгаа Австрали төвтэй компани үүднээс хэлэхэд 2022 онд Австралид хээрийн төмөр ихэр гарах болсноор уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг арга хэмжээг олон нийт сонирхон нэмэгдсэн. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлтийн үр дагавар мэдрэгдхийн хэрээр дэлхийд даяарх компаниуд болон засгийн газрууд илүү хурдцтай арга хэмжээ авахд анхаарч эхэлнэ гэж бодож байна. Дээр нь хүлэмжийнхээ ялгарлыг тэнцвэржүүлэх зах зээлд хэлсээр байна. Сүүлийн тооцоолоос харах юм бол энэ зах зээл 5.9 их 80 ам доллараар үнэлэгдэж байна. Цаашид ч энэ зах зээлийн үнэлгээ улам нэмэгдэнэ. Хаягдлыг шин материал болгон хувиргах салбар их хэмжээний ашиг олох боломжтой. Энэ нь өөрөө нүүрс төрөгчийн эдийн засгийн циклийн нэг хэсэг юм аа. Таны хувьд Давосын эдийн засгийн чуулганы Young Global Shaders буюу залуучуудыг тэргүүлж байгаа байгууллагуудын төлөөлөл Давосын эдийн засгийн чуулганаар дэлхийн залуу манлайлагчдын оролцоо ямар түвшинд байх вэ? Энэ жилийн эдийн засгийн чуулганаар хамгийн гол анхаарал татсан сэдвүүд юу байна гэж харж байгаа вэ?
2022 оны залуу манлайлагчдын нэгээр нэрлэгдсэн маань маш нэр төрийн хэрэг болсон. 3 жилийн хугацаатаагаар сонгогдсон. Хувь хүмүүсийг энэхүү бичлэг сонгон шалруулж байгаа нэг шалтгаан бол манлайлах чадвараа харуулсан залуучуудыг бэлтгэн удирдах ур чадварыг нь улам хурцлах юм. Энэ оны Давосын эдийн засгийн чуулганаар эдгээр залуус нэг нэгнтэйгээ уулзах боломжтой болно. Үүний гол зорилго нь залуучуудыг дэлхийн эдийн засгийн чуулганы хилцүүлэгт оролцуулах юм. 2030 он хүртэл 7 жилэл үлдээд байна. Засгийн газрууд болон томоохон компаниуд 2030 он гэхэд хүлэмжийнхээ ялгарлаа бууруулах тодорхой амлалт өгсөн. Гэхдээ үүндээ хүрэхийн тулд шийдэмгийн арга хэмжээ авахгүй байна. Энэ утгаараа залуу манлайлагчид маань панелуудад оролцож дэлхийн удирдагчдаас хүндхэн асуултууд асуух юм аа. Ингиж байж л өөрчлөлтийг авчирна. Эдгээр залуусын нэгээр би сонгогдсон. Энэ оны чуулган ямар үр дүнд хүрэхийг тэссэн ядан хүлээж байна.